хүнд тэглийн хурал болсон байна. За дүүргийнхээ хүндэт иргэдийг өрсөн байна. Төрийн соёлголт жүжигчин Төмөрбаатар, Монгол улсын гавья тусгалжуулагч Ардын багш банд зэрэг нэр хүндтэй иргэдэд баярын хуралд өржээ. За нийслэлийн баян зүрх дүүрэг байгуулагдсны 50 жилийн ойд зориулсан хүндэтгэлийн арга хэмжээ хүч түхэн барилдааныг дүүргийн засаг даргын хамгийн газар Монголын үндэсний бүхий холбоотой хамтран зохион байгуулж байна. За баян зүрх дүүрэгт өнөөдрийн байдлаар 300 гаруй мянган иргэд амьдардаг. За эдгээр иргэдийнхээ төлөөлөл болсон олны танил баян зүрхчүүдийн махархал болсон хүмүүс ч энэ арга хэмжээнд өргөдөн ирсэн байна. Баян зүрх дүүрэгт үндсэндээ 20 жил амьдарч байна. Тэгэхээр зэрэг яг шарга байхгүй 50 жилийн гоон баяр наадамд оролцохоос өөр арга байхгүй юм шиг санагдчихаа. Тэгээд ингээд манай баян зүрх дүүрэг бол одоо сайхан хөгжиж 50 жил болох хугацаанд бол ер нь нэлээд олон ажлуудыг хийж хөгжлийнхөө төвшөнд тодорхой төвшөнд явж байгаа. Манай баян зүрх гэдэг бол бас л одоо миний хэлдгээр их орны их орн бол сайхан дайд нутаг. Хөгжиж цэцгэл дэлгэрч байгаа сайн сайхан бол ер нь Монгол хүмүүс нэг өөрийнхөө орон сурын байга газар шүтэж амьдэрдэг юм л хэвээр. Гэхдээ одоо зараа шүлэг мүлэг хийсэн байдаг. Сая уржиг дээр энэ ойд өхүүлээд надаар нь дөрвөн мөр дөрвөн шүлэг өчөөсөн. Тэр таар уншаад байгаа санахгүй байна. Тэжэрээс санахгүй байна тий. Тэгээд ямар ч байсан юм хэрэглээ гэж явсан баг. Тий. Ямар ч байсан ер нь хүн бол Монгол хүн бол өөрийнхөө байгаа суугаа орон нутгаан шүтэж явах хэвээр. Байгаа суугаа дайд газар нутгаан шүтэж явах хэвээр. Ингэж л амьдрэх учиртай. Тийм учраас би өөрийн суурь нутгаа бол эх орны эх орн гэж нэрлэдэг. Манай баян дүүрэг маш том болж маш олон үнэтэй болсон байна. 10 дахин илүү олон үнэтэй болсон байна. Одоо 50 жилийн хойг тэмдэглэж байгаа энэ үед энийг тогтоолуулаад дүүргийнхээ бүх ард түмэнд одоо сайжрах мөнгөнийг үсэгээр ёо. За энд бол нийтээ 224 хүн бүх барилдаж байгаа. Манай ойн арга хэмжээнд за ингээд манай ойн арга хэмжээнд бол манай баян зүрх дүүргээс төрөн гарсан алдартнууд мөн баян зүрх дүүргэд үйл ажиллагаа амьдрал ахуйгаа холбосон үе үеийн ажилтан ахмад буурлууд бүгд хөрөлцөн ирсэн байгаа. Бүгд нь бас урдудаа насалж эрүүлэн газархлыг хүсэн ёо. За өнөөдөр нийслэлийн баян зүрх, баян гол, Сүхбаатар гээд төвийн томоохон дүүргүүдийн түүхт 50 жилийн ой арга хэмжээ тохиож байна. За баян зүрхчүүдийн хувьд ой арга хэмжээгээ олон бүтээлч ажиллаар өрнүүлж, за хүндэтгэлийн дээрх арга хэмжээг зохион байгуулснаар өндөрлөж байна.